Орон төргийн үзэгчдээ та бүхэнд нүүртэл сайрын нэвтрүүлгийнхаа бас нэгэн шин дугаарыг хүргэхээр би студид нэгэн зочныг хүрсэн байна. За Оси хурлын гишүүн Наран Туяа Эрдэнэ дотод одоо Эрдэнэ иргэдтэй уулзах үеэр бас бидний ярьслаг өрнөх юм сайхан боломж олцсонд баяртай байна. Ингээд танд эрдэнэтчүүдийн өмнөөс энэ өдрийн мэндийг хүргэе. Баярлалаа. Нийт телевиз үзэж байгаа Эрдэнэ дотынхаа ард иргэдэд бас энэ өдрийнх нь мэндийг төвшүүлж чадчихвал сайн сайхны хүсээрэё. Тэгэхээр одоо сонгуул явагдаад өнгөрөөд бүтэн 3-4 сарын хугацаагаар бид нүтчлээ тийм ээ. Тэгээ энэ хугацаанд бол одоо арчилсанаамаас 9 одоо улсын хурлын гишүүн сонгогдсноос цор ганц эмгтэй нь бол таа байгаа. Тэгэхээр олон мянган одоо арчилсанаамын лидер эмгтээчүүдийг төлөөлж таас улсын хурлд сууж байгаа үнэ үед улсын хурлын одоо энэ шинэ бүрэлдэхүүн бий болсноос хойш маш олон зөвлөлтөр бол өөрийнхөө санал бодлыг илэрхийлж гарч ирсэн. Одоо яг намрын чуулган үргэлжилж байгаа энэ үед ямар чухал асуудлууд хэлцэж байна? Мэдээж энэ бол төсөвтэй холбоотой асуудал байгаа. Одоо тэгээл хамгийн тэтгэврийн хууль гээл одоо олон иргэдийн сонирхж байгаа асуултууд байна. Тэгээ их хурлын гишүүнтэй уулзсных нөгөө л нэг хууль дүрэм их хурлын үйл явцтай холбоотой юмнууд л асуух гэдэг юм л да. Гэтэ ямар ч гэсэн Эрдэнэтд ирсэн сэтгэл ямар байна гэдгээс яриага эхлэе. За Эрдэнэт хотод бол ажлын шугамар олон удаа бас иржсэн. Тэгээд ер нь Монгол улсын ажил төрийн томхон төв олон одоо ажлын байр олон хүмүүсийн амжиргааг тэтгэдэг энэ том үйлдвэр манай ажилтдаг энэ том сурам. Тэгэхээр энэ Эрдэнэт улс хотын нийгмийн эсхийн одоо өнөөгийн байдал ер нь цаашдаа Монголын эдийн засгийн хөгжилд энэ үйлдвэр энэ хотын оруулах хувь нэмрийн талаар бол маш олон зүйлийг бас бодож явдаг. Тэгээдээр би Захван аймгийн харьяатах хүн гэсэн манай Захамчууд маш олноороо бас Эрдэнэ дотод байдаг. Миний ах дүү хамаатан садангууд байдаг учраас үе үед бас Эрдэнэ дотод ирж Эрдэнэтийнхээ нүр царай хөгжлийн ямар болж байгааг байнга ажиглаж хавж идэг. Тэгээд өнгөрсөн 4 жилийн хугацаанд бас Эрдэнэ дотод бол маш олон зүйлүүд хийгдсэн. Ардсан нь бас ялж орон нутгаас хэрхийг авч ирсэн хугацаанд бол бүтээн байгуулалтын зэрэгт олон зүйлүүдийг хийж бас хотынхаа өнгө төрхийг сайжруулж ирсэн. Би бас хувийнхаа иргэний хувьд талархалтай байв. За зөвөр их хурлтай холбоотой хавтай зүйлүүдийг ярихад 65-9 гэдэг бол маш харьцангуй тоо. Хэдийгээр эсвэлээ байгаа цөөнх гэлээч гсэн бид бол зөвхөн одоо олонхынхаа хийж байгаа энэ ажлуудыг шүүмжлэх, зөвхөн шүүмжлэгчийн байр сууриас хандхаас илүү энэ бодлогын хувьд өнөөдөр өмнөх үе үеийн одоо их хурл, үе үеийн засгийн газруудын одоо хийсэн, олсон энэ амжилт нийгмийн бүх салбарт энэ хамгааллын салбар гэж үйлдвэрийн салбарт чинь энэ хөрсөн олдтоосоо буцахгүй энэ зөв бодлогоо үргэлжлүүлж чааш нь зөв арга механизмаар авч явах талд нь цөөх бас өөрийнхөө модал үзлийг илэрхийлж явж ирлээ. Ялангуяа засгийн газрын мөрийн хөтөлбөрийг одоо батлах үед бас байр суурийн нэлен хүчтэй илэрхийлсэн. Энэ удаагийн засгийн газрын өмнөд маш том хариуцлага ногдож байгаа. Ялангуяа улс орны эдийн засгийн нөхцөл байдал гадаад зах зээлийн нөхцөл байдлаас шалтгаалаад энэ хүнд хэцүү байгаа энэ үед хамгийн богино хугацаанд одоо эдийн засгийн хямралаас гарахын тулд ямар оновчтой зөв бодлого баримтлах гэж байна вэ? Энийхээ төлөө засгийн газар 4 жилээр үе шаттайгаар ямар чухал том төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэх гэж байна гэдэг дээр зөргөрчин бол маш анхааралтай ажиглаж байсан. Тэгээ харамсалтай нь манай мөрийн хөтөлбөрт маань яг оновчтой богино хугацаанд, дунд хугацаанд, урт хугацаанд ийм зүйлүүдийг хийгээд бид эдийн засгийн хямралаас гаргачна гэсэн нарийн тооцоо судалгаатай ийм зүйлүүд орж ирээгүй. Эдийн засгийг хямралаас гаргах тусгай хөтөлбөр гэдэг зүйлийг одоо батлнаа ойрын хугацаанд гэсэн нэг тийм л өгүүлбэр орж ирсэн. Энэ дээр бол хувийн хувьд нэлээ эдийн засагч энэ байр сууриас ерөнхий сайдад хандаж бас асуулт асууж энэ хөтөлбөрөө маш хурдан ойрын хугацаанд тодорхой болгож гаргаж ирээчээ гэдэг шаардлагыг тавьжсэн. Тэгээ 2017 оны төсвийн тухай хууль гэдэг бол ер нь шинэ засгийн газрын үед хийх ажлын хамгийн гол эхлэл нь олон одоо засгийн газрын мөрөн хөтөлбөр тусгасан ман намын одоо сонгуулийн үеэр ард түмэндээ амлаж ирсэн амлалтуудыг хэрэгжих ажлын эхлэлүүд энэ төсөвт тусгасан тоонуудыг санагдах хэвээр цалин нэмэх шинэ татвар одоо бий болохгүй байх ард түмнийхээ амжиргааны өнөөдрийн хөрсөн төвшинг бууруулахгүй байх гэдэг олон амлалтууд байсан. Энэ амлалтанд итгэж байгаа ард түмэн бол сонголтоо хийсэн байгаа шүү дээ. Тэгэхээр яг энэ чиглэлээр ямар зүйлүүдийг хийх гэж байна вэ гэдэг энэ төсвийн одоо 17 оны төсвийн тухай хуулийг ерөнхийд наваад үзэх юм бол
бидний хувьд зүрх хүчний хувьд бол бас тийм хангалттай бодлого тодорхой арга хэмжээ тодорхой зүйл харагдахгүй байна л да. Жишээлх юм бол сая хөөрөө ярьсан тэр төсвийн зардал талыг бид нар одоо танахтаа аль болохоор хэрэгцээ шаардлага багтай одоо шинэ бүтээн байгуулалтуудыг үл төрчих барилга конторыг барих асуудлыг төрчих засвар үйлчилгээ ялангуяа дараа нарын өрөө одоо суудлыг засах төрчүүлэх ажлыг хойшлуулах ийм зүйлүүд дээр эхэлж анхаарахгүйгээр шууд одоо хөвгчдөд зориулсан хамтын төврийн хуулийг хөгжингүй болгох замаар мөн хэмнэх хүүхдүүдэд чиглэсэн бүх хүүхдэд одоо төрөөс буцалтгүй тусламж олгох хэвээр тэр хүүхдийн үнгийг зөвхөн тодорхой бүлэгт гэж хязгаарлах өшөө оюутнуудын төрийн сангийн одоо оюутнуудыг дэмждэг төрийн санг болиулж боловсролын зээл болгож хуургах ингэснээрээ зур хувийн арилжааны банкудаас санхүүгийн хүсвэрээрээ зээл болгоод аваад явцдаг тэр тогтолцоог бодлогын хувьд өөрчилж төрийн уран дээр төсөвийн хөрөнгө өшөө одоо нэмэгдэх юм зүйлийг хийж байгаа гэх мэт юм. Бодлогын хувьд ухарсан энэ зүйлүүд дээр нь бол нэлээх шүмжэлтэй байгаа. Хүүхд тарах үйлчилгээний хууль, хүүхд хамгааллын тухай хууль гээд урд өмнөх одоо засгийн газар их хурлын үед гарсан бүх шийдвэрүүдийг алдаатай байсан гэдэг нэрийн дор төсөв хэмнэх гэдэг шалтгаанаар одоо буцааж байгаа нь бол бас харамсалтай харагдаж байна. Сая таны ярианаас бас дурддагдлаа. Ер нь бол их олон хөтөлбөрүүд зогсож байна л доо. Гэхдээ энэ нь бас ард иргэдийн амьдралд их хэрэгцээтэй нэг шаардлагатай юм чухал байсан гэж үзэж байгаа. Хөрсөн дээрээ бас буугаад их үр дүнгөө өгчээсэн зарим хөтөлбөрүүд маш шууд зогслоо штэ тий. Тэгээд аль ч улс төрийн хүчин ер нь бол ард иргэдэд их мэдэрч өнөөдрийн одоо өрх болгоны амьдралд яг ямар зүйл хэрэгтэй байна вэ гэдгээр л их мэдрэх хэрэгтэй гэж би бол боддгийн. Тэгээд сайн хөтөлбөрүүд байна. Өөрөө чи ярьж одоо сайн нэг ярьснаар ард түмэнд хүрчээсэн хөтөлбөрүүдийн нэг сайн малчин, сайн оюутан, сайн хувьцаа гэдэг олон хөтөлбөрүүдийг хэрэгжүүлж эхэлжсэн. Тэгээд энэ бүгд бол бүгдээрээ зогссон. Энэ бүгд бол ямар замаар санхүүжигдэж байсан бэ гэхээр засгийн газар бол дотоодын үнцээс гаргах арилжааны банкуд тэрийг худалдаж авах арилжааны банкуд одоо бүрдүүлсэн хүүсвэрээр шууд одоо иргэдэд нь малчтд нь хамгийн одоо таатай нөхцлөөр урт хугацаатай богино бага хугацаатай ийм зэйлүүд өгч замаар энэ систем тогтолцооны хувьд бол их зөв гойтрол руу орж ирж байгаа юм аа. Энэ бол төсөвт нэг дан туцруулаад байхгүй нэг талаас ард иргэдийн зээлдэгчдийн хариуцлагыг сайжруулсан, нөгөө талаас банк санхүүгийнхаа байгууллагын үйл ажиллагааг сайжруулсан, зах зээл дээр байгаа өндөр хүү бууруулахад чиглэгдсэн, ингэснээр энэ өрхийн жижиг үйлдвэрүүд, ялангуяа хөдөө аж ахуйн салбарын үйлдвэрүүд хөгжиж, экспортын хэмжээ нэмэгдэх гэдэг нэг дунд болон урт хугацаанд маш их эрг нөлөөллийг эдийн засагт үзүүлэх ийм том бодлого шийдвэрүүд байсан. Тэгээ энэ шийдвэрүүдийг маань зөвхөн төсөв өнөөдөр дутагдaltaй байна. Төсвийн одоо алдагдлаа нөхөх өөр арга зам байхгүй байна гэж хасж байгаа нь бол бид нар одоо бодлогын хувьд уршаага алдсан хоёр алхамаасаа хойшоогоо ухарч байна л гэсэн үг болчихж байгаа. Орон нутагт жалгаагүй бас одоо өмнөх аймгийн удирдлагуудын гаргаж ирсэн шийдвэрүүдийг одоо зарчмжуудыг буцаах гэдэг юм бот энэ нэгцаах эсвэл одоо тэр захирамжийг үгүйсгэх, үгүй болгох ийм ажлууд бас тодорхой аваар явагдаад байна л та. Тухайл зүгээр жишээ авч хэлэх юм бол малчин магыг татан буулгаад жаргаланд багтаага нэгтгэхэд дүмгэж одоо юу гэдэг нь те бас нэг ингэдэг нэг жигдэрж идэл дахиад одоо малчин бага иргэн сэргээх үйл явцыг явуулна гэх мэтэр. Ер нь бол сүүлийн үед энэ улс төр зөлд төрийн байгууллагын одоо бүтц үндсэн хуульд заасан чиг зорилгоог гажуудуулах зүйлүүд их гарч байна. Ялангуяа сонгуулиас сонгуулийн хооронд зөвхөн одоо улс төрийн албан тушаалуудын халаа сэлгээ явах ёстой ийм хуулийн орчин өнөөдөр байгаа ч гэсэн энэ хуулийг баримтлахгүйгээс болж дээрээсээ бүр цэвэрлэгч рүүгээ үйлчлэгч рүүгээ хүртэлээ бүх ийм халаа сэлгээг хамруулж хийж байгаа энэ үзэгдэл бол үнэхээр энэ Монгол улсын нийгмийн засгийн байгууламжийг өөрийн гажуудуулах аюул төрхэт байгаа. Тэгэхээр энийг бол засах хэрэгтэй. Үүний тулд хамгийн гол хийх ёстой зүйл бол төрийн албаны тухай хууль, намуудын улс төрийн намуудын санхүүжилтийн тухай хууль гэдэг нь гол хуулиудаа бас шинжлэх ёстой юм байна. Тэгэхээр энэ хуулиудыг энэ намрын чуулганаар оруулж шилжүүлж шинжилье. Энэ олон төрийн албан хаагчтай улс төрийн нөлөөнөөс
харах хамгаалли. Хамгаалья. Энэ төрлийн байгууллагуудаа нэг хүн үзгээрээ бүтцийн өөрчлөлт нэрээ одоо газрынхын хилцээхэн зөвхөн нэрийн солиод бүх хүмүүс ингэж бүжгнүүлдэг, ачиг үүргийн давхардуулдаг, эсвэл бүр салгаж жижигэлж уялдаа холбоогүй болгодог. Энэ ажиг одоо тогтсон яа гэдэг үднээс энэ хуулиудыг энэ намрын хамтруулгаар хилцэх асуудал их санд орж үү гэж одоо цөмхийн бүлгэс Сэх хуулийн дараад санд хүргүүлсэн. Дарамттай нь одоогор бол ороагүй байна. Зүгээр Дрэйтний тухай хуулиу. Тийм. Тэгээд хилцэх асуудлын зөвсөлд энэ хуулиудыг оруулахын төлөө бол намын бүлэг ажиллана гэж бодож байгаа. Гэтэл одоо таас эмгтээчүүдийн төлөөллөд үү гэдгийг яг нэг айл бэрт наалтсан тий. Одоо гэр бүлийн хүч хэрхэлийн тухай хуульч гэдэг юм. Энэ хуулиуд төр ингээд ганцаараа байхаар бас нэлээ хэцүү байгаа. Миний үндсэн мэдрэгдэл бол би хуульч. Ажилчласан салбар маань банк санхүүгийн салбар учраас эдийн засгийн салбар тай ард чиглэлээр суралцаад хоёр дахь мэрэгчлээ эдийн засгаар одоо олж авсан. Тэм учраас нөгөө хоёр талаас эдийн засгийн ач холбогдлыг нь одоо яаж үнэлэх вэ? Тэрийг хууль тогтоомжид хаа ямар үг хэллэгээр одоо илэрхийлж суулгах вэ гэдгээ бол ингээд хоёр талаас нь хараад хийждэг бас давуу талтай. Яг саяны өөрөө чи хэлдэг тэр гэр бүлийн хүч хэрхэлийн тухай хуулийг бол 9 сарын 1-нд гээд батлаад явуулчих мөр зайлшгүй чухал хууль байсан. Энэ хуулийн гарснаар маш олон эмэгтэйчүүд хүүхдүүд ялангуяа тэгээд хүчирхийлэл зөвхөн эмэгтэйчүүд бас өртдөг биш тийм шүү дээ. Хоёр хүүс хоёулаа л өртдөг. Энэ хүчирхийлэл өртсөн хохирогчдын эрхийг хамгаалах талаар маш их нийгмийн төвшил гарахаар ийм хууль байсан. Тэгээд харамсалтай нь эрүүгийн хууль, зөрчлийн хууль гэдэг энэ хоёр том хуулийн концепт дээр өмнөх засгийн газрын үед намуудын одоо зөрчилдөлттэй байсан энэ зөрчилдлийн үр дүнд хэдийгээр цөөнх болоод олонхороо алах цохиод баталсан хуйлаа чигсэн редакц уншихгүй буцааж байна. Тэгэхээр энэ дээр бол би бас өөрөө улсын хурлын тогтоолоор буцаагдах ёстой хуйлууд биш ээ. Энэ чинь хууль бол нэгэнт батлагдсаад чуулганы хуралдаанд оролцсон нийт гишүүдийн 3-2 нь батлагдсан болоод энэ хууль бол эцсийн хуйлаа гэдэг ийм байр суурийг илэрхийлжсэн. Энэ мэдчлэнээр яг зүгээр олонхын зүгээс хэд одоо олонх байгаа учраас хүчндээ идэж хүчээр төрж хуулийг баримтлахгүйгээр шийдвэр гаргах тохиолдол нэг хоёр удаа бас гарч ийн л да. Ийм байдлыг бол өөрчилж болохгүй. Энэ бол төрийн байгууллагын асуудал, үндсэн хуулиар олгогдсон энэ ард иргэд хүний эрхийг хамгаалах асуудал. Тийм учраас энэ гэр бүлийн хүч хэрхэлтэд тэмцэх хуулийг нийгмээр бол нэлээд шүүмжиллээ штэ. Тийм я харахгүй одоо ман нам маань 7 хоногийн дараа энэ хуулийг өргөж барьлаа. Тэгээ одоо энэ намрын цуглуунаар хилцэнэ. Энэ хилцэх үед бол өөрийнхөө байр суурийг хүчтэй илэрхийлэх болно. Тэгэхээр одоо орон нутгийн сая одоо сонгуул давхар боллоо шүү дээ. Их хурлтаа хамт болсон тийм ээ. Тэгээ шинэ хуулаараа. Тэгээ орон нутгийн сонгуул дээр бол бас манай аймагт хэдэл бодлын та асуудлууд бий болсон. Тэгээд арчилсан намын одоо юу гэдгийг хувьд бол энэ сонгуульд бас бүрэн бүрэлдэхүүнээр орч чадаагүй юм харагдсалтай зүйл болсон. Одоо дээд шүүхийн энэ маргаантай асуудал явагдаж байлээ. Орон нутгийн сонгууль эрдэмтэд ахих болов гэсэн юм асуудал ч гэсэн гарч ирсэн. Одоо ингээд сонгуультайгаа эргэл залгчлаа. Энэ дээр зур хуульч хүний хувьд та. Тийм, эрдэмтэд хатад үүссэн нөхцөл байдлыг зур шүүхээс гарсан шийдвэрүүдийн уншаад хууль зүйн зохицуул талаас нь харахад бол дахин сонгууль явахгүй зайлшгүй нөхцөл хуулийн хувьд үүссэн мэйл. Захиргааны хэргийн дээд шүүх хяналтын сэтгэлийн шүүхээс гарсан байгаа. Анх нэр дэвшүүлэх процессын үед одоо нэр дэвшүүлэлтийг бүртгэх асуудал дээр алдаа гарсан байна. Тэм учраас энэ хүмүүсийг бол бүртгэх ёстой байсан байна гэдэг шийдэл нь бол гарсан байгаа. Тэм учраас миний хувьд яг хуульчийн хувьд байр сууриас харахад энэ бол орон нутгийн аймгийн сонгууль бол дахин явагдах хуулийн үндэслэл бүрдсэн байгаа. Дахин сонгууль явуулахтай холбоотой сонгуулийн хороо өөрийнхөө шийдвэрүүдийг гаргах ёстой болж байгаа. Шүүхийн шийдвэр гүйцэтгэлээ нэгд гарсан шүүхийн шийдвэр бол гүйцэтгэх ёстой. Тэр гүйцэтгэх ёстой гэдэг нь сонгуулийн хороо нь бол тэр хүмүүсийг заавал одоо нэр дэвшүүлэхээр бүртгэх ёстой болж байгаа. Тэрний бүртгэнэ гэдэг нь үр дагавар нь юу болж гарах вэ гэхээр одоо болцсон бүрэлдсэн байгаа хурлын эрх хэмжээний асуудал хөндөвтгөхөөс аргагүй болж байгаа. Тэр энэ асуудал дээр бол хууль шүүхийн байгууллагууд зөв ойлгож шийдвэрээ зөв хэрэгжүүлж гүйцэтгэх байхаа гэж найдаж байна. Сонгуулийн орооны хувьд ч гэсэн санхүү мөнгөний асуудал мэдээж хүндэл байгаа бах. Тэгвэл шударга ёсны төлөө бол санхүү мөнгө төсөө бол зарцуулах хэрэгтэй гэсэн юм байна.
байгаа. Одоо сүүлийн үед бол ингээд Эрдэнэ төвлөрийг тойрсон олон асуудлууд бий болчлоо. Тэгээ бараг амтай болгоно л энэ Эрдэнэ төвлөрийн 49% талаар асууж тодруулж байна тий. Тэгээд ер нь их хурлын гишүүдээс ч гэсэн лавж тодруулж байгаа. Зарим нь бүр албан ёсны мэдэгдлээ чигээр явуулчлаа. Шалган шалгуулах дээр ч хүртэл тулчлаа. Тэгээд ер нь одоо энэ 49% асуудал яг ямар шатнд байгаа нь ялангуяа одоо арчилсан намын бүлэг энэ дээр одоо өөрсдийн хувьд гишүүдийн хувьд бас ямар байр суурь. Ер нь Эрдэнэ төвлөрд бол хоёр улсын засгийн газрын хооронд энэ гэрээгээр байгуулагдсан үндэсний одоо манай стратегийн том одоо салбартах том бүтээн байгуулалт. Тэгэхээр энэ үйлдвэрийн асуудал бол мэдээж эрдэмтчүүд, зөвхөн эрдэмтдийн ард гэдэггүй Монголын нийт ард түмний бол анхаарал юмд байх хэрэгтэй асуудал. Тэгэхээр энэ одоо үйлдвэрийн 49%-ийг тухайлсан 1% эзэмшигч нь худалдаж зарсан энэ асуудлыг ингээд хууль шүүхийн байгууллагын эцсийн дүгнэлт үнэлэлт гараагүй байхад улс төрийн өнцгөөс харж хит ингэж улс төржүүлэх нь өөрөө бол их сөрөг мөн үр дагавартай гэж би бол өөрөө хуульч айн байр суурнаас бол харж байгаа. Тэгэхээр энэ 49%-ийг Оросын талын компани худалдахтаа, Монгол талын компани худалдахтаа маш том том хуулийн компаниудыг ажилуулсан байдаг юм. Тэгэхээр энэ хуулийн компаниудын дүгнэлт үндслийг бас харж иж ярих хэрэгтэй гэж боддог байна. Зөвхөн Монголын хувьд бол өнөөдөр Монголын засгийн газар 51% бол эзэмшиж байгаа. Тэгэхээр 51%-ийг эзэмшиж байгаа энэ Монголын засгийн газар үйлдвэр дээр төлөөлөлөө хэрхэн яаж томилсон, сонгосон, тий, дүрмийг нь яаж баталсан тухайн асуудлыг бол энэ засгийн газар өөрсдөө авч хэлэлцээд хэрвээ буруу бодод өөрчлөх бүрийн эрх нь бол байж байгаа. Тэгэхээр буруу байна уу, зөв байна уу гэдэг юмыг засгийн газрын одоо шалгалтын дүгнэлт эцэслэж гараагүй байхад бол хэвлэл мэдээллийн хэрэгслээр улс төр болгож аль нэг улс төр чиг юм уу, аль нэг намынхаа эсрэг ялангуяа орон нутгийн сонгуульд төгссөн энэ үед ингэж одоо улс төрийн PR болгож ашиглах нь бол зохисгүй. Улс төрч хүний хувьд маш хариуцлагатай хандчих хэвээр хоёр зүйл байдаг. Нэг нь бол олон нийтийн өмнө хэлэх үг. Энэ хэлэх үг бол заавал нотлогтой баталгаатай байх ёстой. Тэгээ ямар нэгэн хүнийг одоо буруутгахад одоо буруутгаж байгаа нотлогоо баримт бол гарцаагүй нотлогдсон гин буруутай нийцсэн одоо шатндаа шүүхэр тогтоогдсон байж үзэл тэр хүн гин буруутай болно шүү дээ. Тэгэхээр тийм одоо шийдвэр тийм баримтын дараа ярьж байвал бас зүгээр байна. Олон нийтийн дунд одоо их паник үүсгдэг, хит их хөөрөлд одоо улс төрийн хөөрөлд хүмүүсийг оруулдаг ийм зөвсгөө үзэгдлээ бол улс их хурлын гишүүд ялангуяа их анхаарах ёстой байгаа гэж хувийн хувьд харж байгаа. За ер нь бол энэ асуудлыг нэг талд нь шалгаж зэгцэлж ард түмэн зөв мэдээлэл өгөх ёстой юу гэдэг дээр бол ёстой гэж цэн байр суурьтай байгаа. Энэ цаг хугацааны үед энэ холбогдох байгууллагууд нь шалгаад энэ гацаагүй байдлыг тогтоох ёстой. Энэ үйлдвэрүүдийг үнэхээр хувилдаж авсан байгаа мó? Тэр хувилдаж авсан гэж ярьж байгаа нэр бүхий хүмүүс нь аль улс төрийн намын харьяат юм? Тэрийг бол сайн зарлж өгөх хэрэгтэй л дээ. Хэрвээ одоо хууль бусаар хувилдаж авсан байгаа бол тэр болтол процесс бол шинжилгээ шалгалтынхаа шатнд явж байгаа. Арьсан намын байр суурь бол засгийн газрын ажлын хэсгийн дүгнэлт бусад одоо нэрэнд өрдөгдөд байгаа хүмүүсийн өөрсдийнх нь одоо мэдээллийг сонсч иж нэгдсэн байр суурьд тэр хурц дүгнэлтээ бол гаргаж тавина гэсэн байр суурьтай байна. Сая ерөнхий сайд Эрдэнэтчүүд ажилласан байгаа өнгөрсөн 7 хоногт. Тэгээд ерөнхий сайд Д одоо яг энэ Эрдэнэтэд ирсэн ажлын айлчлал өөр бол хөдөлмөр нийгмийн хамгааллын сайд Номтой хоёр ирсэн. За тэгээд иргэдийн тавьсан асуултанд хариулчих та одоо бид нар ингээд өнгөрсөн саруудын одоо ахмадынхаа тэтгэврийн 34 тэрбум төгрөгийг одоо хөтөл мөнгө зээлж ингээд бараг те та бүхэн тэтгэврийг ингээд олгоод явж байна. Ийм хүнд нөхцөл байдал Монгол улсын эдийн засаг хурцэд байна. Ер нь бол орчилснаам одоо ингээд өнгөрсөн 4 жилийн хугацааны эдийн засгийг бол хөмрөө тавьчихсан гэсэн байр суурийг бол ер нь улс төрчд дөөс гадна тийм ээ. Ер нь Монгол ардын намын зүгээс болвол ингэж хэлж байгаа шүү дээ. Та зүгээр яг эдийн засагч хүний хавьд бас үнэхээр Монгол улсын эдийн засгийг өнгөрсөн 4 жилд хөмрөө тавьчихсан юм уу? Одоо яг ямар байгаа? Тийм их одоо хүмүүс ярьж байгаа шүү дээ. Тэтгэврээш тавьж чадахгүй хэмжээнд хүрсэн байгаа юм уу? Ер намтай нэр сайд бол Монгол улсын засгийн газрын гишүүн, Монгол улсын сайд. Одоо бол нэгэнт Монгол улсын засгийн газар байгуулагдаад явсан тэр үеэс эхлээд улс төрийн намуудын байр суурийг илэрхийлэх нь бол цохимжгүй. Энэ хүн Монгол улсын сайдын хувьд өнөөдөр
энэ эдийн засгийн хүнд нөхцөлд төсвийн бүрдүүлэлт орлого тэр тэтгүүр цалингаа тавих энэ мөнгөний их усрыг яаж олж бүрдүүлж тэрийг ард иргэдэд хүргэх вэ гэдгээ үүргийг хүлээсэн байгаа хүн. Тэгэхээр одоо энэ засгийн газрын маань гишүүдийн нэг одоо хараат төмөнд байнга өгч байгаа алдаатай мэдээлэл нь юу вэ гэхээр өнөөдрийг хүртэл тийм ээ өнгөрсөн 4 жил энэ засгийн газар одоо ажиллаж байсан засгийн газар маш их хэмжээний үр зээлийг бий болгосноор бид нар одоо юу ч хийх боломжгүй болчлаа гэж яриад байгаа юм. Би бол маш их шүүмжилдэг. Яг тэгвэл энэ өнөөдрийн эдийн засгийн нөхцөл байдал бол зөвхөн 4 жил одоо ирэх үрж ирсэн ардчилсан намын үйл ажиллагаанаас хамаарсан гэхээсээ илүү маш дээр үеэс олон жил хөрөнгөлөгдөж явсан манай эдийн засгийн буруу бүтэц манай төсвийн буруу алдаатай бодлогын үр дүн. Дээрээс нь гадаад зах зээл дээр бидний гаргаж мөнгө олдог байсан 2-3 бүтээгдэхүүний үнийн уналт. Энийг бол мэдхийн хувьд маш сайн ойлгож мэдчихэе. Тэр засгийн газар одоо гомдол тооцох биш. Засгийн газар гаргалгаагаа гаргаад ажиллах хэрэгтэй. 3 сар гэдэг бол маш урт хугацаа. Ер нь бол ажил хийхсэн хүнд бол бас боломжийн хугацаа. Энэ 100 хоног засгийн газар энэ тэтгүүрийн мөнгийг тавьж чадахгүй болтлоо хаосорцсон төсвийнхөө мөнгийг бүрдүүлэх тал дээр ямар асуу хийвэ? Ямар хөрөнгө оруулалт энэ шинэ хувилбарыг бодож олов? Ямар төсөл хөтөлбөрүүдийг гадны байгууллагатай хийхээр хилцвээ? Энгээр энэ засгийн газрын үйл ажиллагааны үр дүн хэмнэн. Түүнээс биш өмнөх засаг ийм муу байлаа, өмнөх засаг ийм их үр тавилаа гэд 4 жил одоо зовлон тооцох гэж сонгогдоогүй шүү дээ, тийм ээ. Нэгдүгээр. Хоёрдугаар ер нь бол засгийн газрын үрийн тухай ойлголтыг хүмүүс бас энэ дэлгэц сууж байгаа иргэд маань зөөр ойлгоосаа гэж хүсэж байна. Энэ одоо энэ манай засгийн газрын гишүүдийг ярьж байгаа 22.45 их найд үрийг төрөмт үрийн засгийн газрын өнөөгийн үндсээр илэрхийлэгдсэн цэвэр үр байна гэж ярьдаг. А энэ үр бол зөвхөн засгийн газрын хүлээж хүлээсэн төлөгч байгаа үр биш шүү дээ. Энэ Монгол улсын хэмжээнд Монгол улсын хувийн сектор, ажилчгүй нэгдлүүд, байгууллагууд засаг нь нийлээд одоо гадаадд төлөх ёстой үр хэмжээ шүү дээ. Энэ бол яг засгийн газар төлөх үр нь бол 10.8 орчим их найд төгрөг байгаа. Энийний 5% нь бол 2012 оноос өмнө одоо Батболдын засгийн газрын үед бий болсон үр шүү дээ. Хин тавьсан үрвэ гэд ингээд хоорондоо байлдаад байгаа юм бол энэ хоёр намын нөх сонгуулийн өмнөх үеийн PR ажил болж байгаа байхгүй юу. Тэгэхээр сөрөг хүчин тэр тусмаа эдийн засагч хуульч хүний үед бие энэ сайд нараа одоо гонгинохоо болоод одоо хувилбараа гаргаад ажилласаа тэр ажиллах арга замаа олоход нь сөрөг хүчин бид бас санаагаа өгөө. Бид хамтарч ажиллая л гэдэг ийм байр суурийг хэлмээр байна. За баярлалаа. Тэгэхээр яг одоо эдийн засгийн нөхцөл байдал ер нь гадаад зах зээл дээр ер нь хэр байгаа. Гадны орнуудад ч гэсэндээ ингээд эдийн засгийн хямрал аажмаажмаар яваалын. Тэгэд одоо Монгол улс чинь маш олон иргэн гадаадд ажиллаж амьдарч шүү дээ. Тэр иргэд ч гэсэн хэлж байна. Зөвхөн манай Монгол хямраад байгаа юм ерөөсөө алгаа. Гэхдээ тэр солонгос хүмүүс тэр хаанч тэр те энэ хямрал бол явж байна л да. Энэ бидний экспортод гаргадаг гол зис нүүрсний үн, алтны үн гэдэг энэ бол нөгөө өмнөх жилүүдтэй харьцуулахад ерөөсөө өсөлт гарахгүй байна. Ирэх 2 жилдээ ч гэсэн өсөлт бол өртөөр гарахааргүй байна гэдэг мэдрэлийн байгууллагууд дүгнж байгаа. Яг ийм нөхцөлд хямралын үед тэгвэл ямар арга замаар ямар төлөвлөгөөтэй бид нар ажиллах вэ гэдгээ засгийн газар маань маш яралтай гаргаж ирэх хэрэгтэй байгаа. Миний түрүү яриад гэсэн дээр засгийн газрын мөрийн төлөвлөрт тусгасан тусгай хөтөлбөр гэдэг юм одоо хурдан гаргаж ирж ярмаар байгаа. Бид нар энэ том уурхаануудаа том мега төслүүдээ энэ ондоо багтааж хэдийн ажилуулах юм. Бид нэрийг ажилуулснаар ямар орлого олох юм? Энэ төсвийнхаа дутагдаад байгаа цорхо одоо дутагдаад байгаа өмнөх 4 жилд бол 1.11 их найд орчим мөнгө дутагддаг байсан бол одоо энэ жилийн 17 оны төсвийн тухай хуулиар бүр 2.6 их найдаар төсвийн алдагдал нэмэгдэхээр орж ирж байгаа. Тэр энэ алдагдлуудыг чинь 2007, 2018, 19 онуудад энэ засгийн газар сайн ажиллуулах юм бол алдагдал буурах хэвээр. Энэ үрийн хэмжээ сайн ажиллуул буурах хэвээр тийм ээ. А яг одоо өнөөдөр маань одоо манай сөрөг хүчнийхний маань одоо машин олонхын маань баримтлаж байгаа батлуулах гэж байгаа зүйлээр бол үрийн хэмжээ өшөө нэмэгдэнэ. 17-нд 22.5 орчим их найдын алдагдaltaй байна гэсэн бол 19 онд энэ чинь 23.8 болж өсөх гээд томилцдаг. Тэгэхээр энэ чинь өрөө бууруулах биш, бууруулж чадахгүй шээ өсөх гэж зориг тавьж байна л гэж харагдаж байна шүү дээ. Энэ 17 оны төсвийн хүрээний мэдээлэл 18-19 оны төсвийн төсөл
дээр яг энэ баримтчныхаа төсөл дээр ингээд ороод ирж байгаа. Алдагдлаа 2.6 их найдаас бууруулах биш, энэ хэмжээнд нь 3 жил үргэлжлүүлэхээр орж ирж байгаа. Тэгээд нийт засгийн газрын тавих нэмэгдүүлэх өөр батлан даалтынхаа хэмжээг 2.8 их найдаар оруулж ирнэ гэж байна. Тэгээд энд л би одоо энэ засгийн газраас ганцхан зүйлийг асууад байгаа. Өрөө өрийн дарамтаас одоо төрөө хамгаалж ард иргэдийн нуруунд дээр ирэх гээд байгаа нэг айлд 15 сая төгрөгийн өр байгаа гэж байгаа шүү дээ. Энийг бууруулна гэсэн нам маань ерөөсөө ажиллахгүй юм байна. Ажиллахгүй учраас өр нь өшөө нэмэгдэхээр байгаа юм байна. Алдагдлыг бид нэр богино хугацаанд бууруулж эдийн засгаа тогтворжуулна гэж гарч ирсэн нам маань тогтворжуулах хэс алдагдал 3 жилдээ одоо хөвөр байх юм байна. Тэгэхээр энэ бүх зүйлийг ингэж байлгаж чагаад 20 оны сонгуулийн өмнөгийг гинтэн бүдгийн сайжруулчих гайгүй юм бол энэ одоо засгийн газрын мөрийн хөтөлбөр энэ намын маань ойрын хугацаанд хийх гэж байгаа ажлаас энэ өр алдагдал буурхааргүй харагдаж байгааг л сөрөг хүчин шимжлээд байгаа. А би түрүү нөгөө хэлсэн бид нар юмыг ингээ харуулах гайд заавал шүүмжлэх гээд яриад байгаа юм бишээ. Бид нар аль болохоор Монголын автон бүгдэрийн эдийн засгийн хямралд өртөж байгаа. Бүх бизнес эрхлэгчдийн маань бизнес нь хамигдаж ийн валютын ханшийн зөрүүгээс алтуудууд маш их хүлээж ийн аж ахуйн нөхцөлүүдийн хувьд хүнд байна. Ийм байгаа үед дээрээс нь өшөө татвар нэмээд татвараар дарамтлаад өшөө цалингийн чинь нэмнэ. Авдаг 36 сарын чинь урамшууллыг багасгаад 12 сар болгоно. Нэг удаа авдаг тэтгэмжийн чинь 36 сарын дундчтай тэнцүү гэдэг чинь нэг сарынхтай тэнцүү болгоно. Гэх мэтийн нөгөө амлсан амлалтаас өөр зорилтуудыг тавиад өөр үйл ажиллагаа хийгээд байгааг л бид нар шүүмжилж ингэж болохгүй. Ямар ч байсан өнгөрсөн 4 жил бол бид нар эдийн засгийн нөхцөл байдлын хувьд яг адилхан ийм л хүнд хэцүү гадаад зах зээлийн орчин бол ийм л байсан. Ийм үед бид нар арай өөр эдийн засгийг хунах биш тэлэх бодлого барьж ямар нэгэн хөрөнгө санхүүг одоо танж хасах гэдгээс илүү гадаад зах зээл дээрээс илүү хөрөнгө оруулалтыг татах боломж ийг хайжсэн энэ бол хоёр намын бодлогын ялгаар эндээс харагдаж байгаа. Тэм учраас ард иргэд маань ялангуяа орон нутгийн сонгуульд төгсөн энэ цаг үед энэ бодлогын үр дүн талаас нь бас харж энэ хоёр намын хүчний балансыг тэнцвэржүүлэх үүднээс дээр нь одоо нэг намд нь абсолют олонхыг энэ саналыг өгч их хүчний тэнцвэр одоо давмгаа байдлыг бий болгосон бол орон нутгийн сонгуулиар ард иргэдийн оролцоо сөрөг хүчний байр суурийг хүчтэй илэрхийлүүлж байхын тулд анхан шатны нэгжүүлэлтээр сум багийн энэ хурал дээр нь бас орцсон намыг дэмжиэд өөх юм бол энэ хоёр бодлого бас харилцсан балансчих юма гэдгийг л хэлгэсэн. Одоо ер нь яг Монгол улсын эдийн засаг аврахын тулд гэдгээр хэлчихэ те ямар хэмнэлт явах ёстой юм таны харж байгаагаар зөвхөр. Ер нь урд өмнөх төсвийн зарцуултуудыг эргэж харахад их замбраагүй зарцуултууд их байсан байна. Ямар нэгэн объектыг барихтаа техник эдийн засгийн үндэслэл нь гарчсан, тендер зарлагдсан ийм объектуудыг яг төсвийн одоо хөрөнгө оруулалтын жагсаалтанд баталсан тэр объект л санхүүжүүлдэг зарчим байхгүйсэн байна. Гишүүн болгон өөр өөрийнхөө тойрог дээр тээзүүн гараагүй, тендер нь зарлагдаагүй, төсвийн хөрөнгө оруулалтанд суугдаагүй тийм объектуудыг зөвөр эхлүүлчихдэг. Ан анд жоохон жоохон мөнгө тавиал эхлүүлчихдэг. Энэ нь одоо дуусахгүй 5 жил 6 жил зөргөлдсөн объектууд байна шүү дээ. Тэгэхээр ийм хариуцлагагүй хөрөнгө оруулалтуудыг цаашдаа хийх хэрэг байгаа. Өнөөдөр энэ одоо Орхон аймгийн төвдөр сургууль хэрэгтэй л гэвэл энэ удаа батлсан бол нэг жилийн дотор 2 жилийн дотор тэр объект нь баригдаад 100% санхүүжигдээл эргэл ашиглалтанд орчихэд баймар. А тэгэхгүй одоо 2008 онд эхэлсэн барилгач дуусаагүй юм замбраагүй зүйлүүд байна шүү дээ. Тийм юмнаас болоод нөгөө шинээр нэг төрөнд хэрэгцээтэй байгаа одоо хөрөнгө оруулалтанда мөнгө оруулж чадахгүй. Тэр хуучин олон жилийн үжигсэн зүйлүүдийг дахиж санхүүжүүлэхэд их олон их одоо төсвийн ихэнх хэсэг нь бас зарцуулагдаад байгаа юм буруу зүйл харагдчихна. А хоёрдугаартаа ерөөсөл энэ эдийн засгийн бидний төсвийн хөрөнгө оруулалтын дор хаяад 3/1 хэсэг нь эргээд эдийн засагт өгөөж авчрах тийм үйлдвэрлэл үйлчлэгээний объект тэр төслүүд рүүгээ зарцуулагдаж ямар байна. Зүгээр л одоо урсгал зардал буюу төрийн байгууллагуудын барилга байшин энэ зүйлд маш их төсөв явж байгаа нь харамсалтай байна. Тэгэхээр ач холбогдлын ирэмт дараа гэдэг юм ийм төсөв хуваарлахад
их анхаарч явах хэрэгтэй байна гэж ойлгож байгаа. Энэ аль тийч харж байна тий. Юу нэг эдийн засаг хэдэн он гэхэд нэг арай гайгүй оо бас дэлхийд арай гайгүй болох юм бол гэж харж байгаа. Одоо энэ засгийн газрыг хэрэгжүүлэх төр онцгой хөтөлбөрөөс их хамаарна. Энэ онцгой хөтөлбөрийн гол зорилго нь би экспортын орлогыг нэмэгдүүлэх татварын бус орлогын баат суурийг нэмэгдүүлэхэд чиглэгдсэн том төслүүд, том хөтөлбөрүүдийг хэрэгжээсэй гэж хүсэж байгаа. А бид аль болохоор аливаа улс орон амьдрахын тулд хамгийн эхлээд орлого олж болох гол үндсэн салбаруудаа тодорхойлол. Тэр салбаруудаа хөгжүүлэхэд бүтэц, эрчим хүч, одоо инженерийн шугам шүлжээг эхэлж хийдэг штэ. Тэрэн шиг бид нарын энэ ирэх 3 жилд экспортын орлогыг ялангуяа уул уурхаан бус салбараа дэмжих ямар зөвлөлт хөрөнгө оруулж чадна, тэрний өгөөж хэрхэн хамгийн богино хугацаанд хүртэж чадна, тэр хэмжээгээр бид нарын эдийн засгийн хямралаас гарах хугацаа маань богиносно. Тэгэхээр тэрэн дээрээ илүү дунд урт хугацаан дээр анхаарч ажилласаа гэж бодож байна. Ойрын хугацаанд бол яхахгүй төсөвт хүн тулаад байгаа энэ хүндрэлтэй арга зүйнүүдийг бол мэдээж энэ засгийн газар үрд тавьж дахиж үнц одоо бонд гаргах замаар ч юм уу, дотоод хадаадын бонд гаргах замаар ч юм уу санхүүжүүлнэ. Өөр арга байхгүй. Эсвэл одоо олон улсын байгууллага стенд бай хөтөлбөрийг хэрэгжүүлэх замаар богино хугацаанд төсөв юм одоо дефицитийг арилгахаас өөр арга зам байхгүй. Тэгэхээр энэ богино хугацааныхаа арга хэмжээтэй уялдуулж дунд хугацааны урт хугацааны нөөцөө бий болгох, экспортын орлогыг нэмэгдүүлэх, татварын баат суурийг нэмэгдүүлэх энэ ажил дээр илүү анхаарч ажилласаа гэж хүсэж байна. Тэгж чадчихвал бид нэг богино хугацаанд хямралыг одоо амжилттай дуусгах чадна. Тэний бас эдийн засгийн хүмүүсийн хувьд нэг зүйл асуух гээд байна л да. Одоо яг хаалгаа барих дээрээ тулчсан байгаа аж ахуйн нөөц байгууллагын магадгүй нэг эзэн үдээ сууж магадгүй энэ тэгээд таас нэг тийм жижигхэн оо юу гэдгийг эдийн засгийн зөвлөгөө өгөөч. Үнэхээр нөгөө үйл ажиллагаа нь ингээд хямралаас л оголтдсан юм хэцүү удаа байдалд орсон хүмүүсээс цөнгүү байна л да. Манай Орхон аймгийн хувьд бол жижиг дунд бизнес эрхлэгчид их байдаг. Үйлдвэрээ даатсан үйлдвэрт 46,000 хүн ажиллана. Тэгээ 100,000 хүн амтай. Тэгэхэр ч одоо нөгөө жижиг дунд үйлдвэрлэл ер нь төвшдөг хүмүүс их байдаг. Тий. Ер нь улстайгаар ажиллах нь л та аж ахуй нэгж байгууллагын хувьд ч гэсэн бас л бүсээс хангалах ийм цаг үе тулчаад байгаа. Тэгэхээр нөгөө хэрэггүй зардлуудаа хэмнэх аль нь хамгийн чухал вэ гэдэг байгууллага дээр одоо бүтцийн өөрчлөлт хийх байгууллагынхаа энэ зардлын талд нь бас шинжилгээ хийх тал дээр илүү бас анхаарасаа гэж зөвлөмөр байна. Хоёрдугаарт яг нь сая 1.5 тэрбумаас доош орлоготой аж ахуй нэгжүүдийг дөрвөн салбарт үйл ажиллагаа явуулдаг аж ахуй нэгжүүдийг татвараас нь бас хөнгөлөөд 1% татвар төлдөг болгоё гэсэн ийм хууль их хурл дээр одоо яригдаад явж байна. А энийг бол би зарчмын хувьд яг энэ хямралтай цаг үед бас аж ахуй нэгжүүдтэй үйл ажиллагааг дэмж гэсэн зөв хувилбар гэж харж байгаа. Гэхдээ зөвхөн энэ дөрвөн салбар нь хөдөөцөх үү? Барилга, нэхмэл хөнгөн хүнсний үйлдвэр, газар тариалан гэсэн ийм дөрвөн чиглэлд яриад байгаа. Тэгэхээр зөвхөн дөрвөн чиглэлээр хязгаарлах биш. Энэ хүндрэлтэй цаг үед хамгийн одоо аж ахуй нэгжүүдийн эдийн засгт оруулах гол нэмэр чинь ажлын байраа хэвээр нь хадгалах нь л байгаа. Тэгэхээр одоо ажилчтай бас илүү халаад хүмүүсийг явуулчихгүйгээр ажлын байраа хадгалж үлдэхийн тулд хамгийн ашигтай зөвлөлт хөнгөрөлтэй хийж ашиг багатай зардал хэмнэх энэ тал дээр бас анхаарасаа. Тэгээ татвараар яг уу мэдээж хүрээг нь өргөтгөөд зөвхөн дөрвөн салбарын гэхгүй үйлчлэгээний салбаруудыг хамруулахын төлөө бас их хурлын нэлээд олон гишүүд өөрсдөө байр суурийг илэрхийлж байгаа. Би ч гэсэн бас тэр талд байгаа гишүүн байгаа. Тэгээ та нарт бас татварын жоохон ч гэсэн хөнгөлөлт ирэх байх. Дээрээс нь валютын ханшийн алдагдал гэж байна. Ялангуяа экспортын орлого багатай, импортоор ихэнх одоо зүйлээ авдаг аж ахуй нэгжүүдийн хувьд бол импортын одоо энэ үнэ ханшийн дөрвнээс болж валютын ханшийн эрсдэлт их орж байгаа. Тэгэхээр ханшийг бас их зөв тооцох хэрэгтэй. Гадаад гэрээ хилцлээ бол аль болохоор нөгөө ханшин их хөдөлгөө тогтвортой валютаар хийхийг бас эрхэмлэрэй гэж хүсье. Ялангуяа хятадтай худалдаа хийдэг компаниудаа доллараар бол гэрээнийхээ үнийг илэрхийлээд авах нь зохимжгүй. Юанаар гэвэл харьцангуй бас ханшийн зөрөнд баг өртөн шүү гэж зөвлөхэй. Сөрөг хүчингүй байвал ямар эрсдэлтэй вэ? Одоо жишээлбэл аймаг. Альва юм ер нь хит олонхын одоо ноёрхол гараад ирэхээр л тэнд хамгийн их хууль бус зүйлүүд гардаг штэ. Нэг хүний одоо ноёрхол бий болдог. Тэгэхээр сөрөг хүчин гэдэг бол нөгөө альва шийдвэрийг зөв гаргах юм балансыг их хангаж өгч байгаа.
тийм зүйл. Тийм учраас сүр хүчин бол байх хэрэгтэй. Дуу харин сүр хүчин өөрөө их идэвхтэй дуу хоолой хүргэж их ажил хэрэгц санаачлагуудыг их гаргаж явах хэрэгтэй гэж үйл ойлгох тий. Тэр цутгаараа бол арчсан нам одоо улсын хурлд бас тийм сүр хүчин байхын тулд эсвэл хнийг сэтгэл санаагаар унах биш, илүү одоо ажил хэрэгч, илүү алсыг алсан бодлогын шийдлүүдийг олонхтой саналыг тавьж идэвхтэй хамтарч ажиллана гэсэн байр суурь бас барьж байгаа. Тэр орон нутгч гэсэн ялгаахгүй тийм байх байхаа гэдэгт 100% итгэлтэй байна. За баярлалаа. Өнөөдрийн нүүр төлсөөр нэвтрүүлгийг ээлж дугаар яг энэ цаг мөчид өндөрлөж байна. За нэвтрүүлгийн хөрөлгийг хүлээ авч улсын хурлын гишүүн Нарантой аврагта оролцлоо. Танд ажлын амжилт хүсье. Иргэд бас эрдэмтэд сонин сайхан өөр одоо асуултуудтай сонин сайхан мэдээлэлтэй уулзах хаа. За баярлалаа. Нийт танай телевизийн хамт олонд бас ажлын өндөр амжилт хүсье яриа. Үй үй хурц ирж одоо Эрдэнэ тотын Эрдэнэ ард төмний өмнө тулгарч байгаа асуудлуудыг төрийн бодлого шийдвэр тусуулах төлөө би энэ тойргоос сонгогдоогүй ч гэсэн одоо идэвхтэй ажиллах болно. Яагаад гэхээр цөөн 9 гишүүн байгаа учраас бид бүгд хуваарлагдаад бас нэг хүн бол дор хаяад 3-4 аймагт ажиллахаар гэж байж байгаа. Төлөөлөлгүй аймаг гэж бол байхгүй. Мэдээж намын Монгол Ардын намаас сонгогдсон төлөөлөл байгаа. Гэхдээ улсын хурлын гишүүн гэдэг бол зөвхөн тойргийн төлөөлөлөхөөс илүү нийт Монголын ард түмний төлөөлөл байдаг учраас би бас эрдэмтчүүдийн ха төлөөлөл болж тэмдэж тахтай баяртай холно. Баярлалаа танд. Ингээд үзэж та бүхэнд нүүр төлсөөр нэвтрүүлэг хүрлээ. Ирэх дугаар ирэх болзээ баяртай.